эрдэмтний салбарыг бодлогын төвшөнд авч явж хөгжүүлэх гэдэг чухал үүрэгтэй ийм одоо хараат бус байгуулга байгаамаа. Тэг би энийг бол байн бай яриад байгаа юм. Одоо эрүүл мэндийн сайд бол эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн дарга байх нь их оновчтой л доо. Энэ салбарын бодлогын асуудлыг даатгалтайгаа уялдуулж ажил хэрэг болгоход энэ бол маш чухал үүрэгтэй. Тэм ч учраас 2018 оны 1-р сарын 1-ээс эхлэн эрүүл мэндийн даатгалын сан бий дан ажиллаулж байгаа. Үр дүн нь гарч байгаа. Урьдсан сэргийлэх үзлэг хөнгөлөлттэй ийм илүү бүтэн Монгол хөтөлбөргээд олон хөтөлбөрүүд хэрэгжиж үр дүнгөө өгсөн. Цаашид бас олон ажил ийм хийх шаардлага бий. Ялангуяа хөнгөлөлттэй иймийн чиглэлдэр бол одоо дэвшил гарна байхаа гэж бид үзэж байгаа. Сард нэг удаа ахмадууд маань урт очирд зогсож эмээ авдаг байсан асуудлыг бол одоо шийдвэрлэх ийм болцоог бол эрүүл мэндийн даатгалын хуульд өөрчлөлт оруулснаар бол бүрдэж байгаа гэж үзэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол санхүүжилт эрүүл мэндийн даатгалын сангаас гарах юм бүрэн болцоог бүрдүүлсэн. Одоо нэг хийх асуудал байгаа. Жилдээ ерөнхийдөө нэг 100-аад хүн эх орондоо эмчилж чаддаггүй өвчний улмаас гадаад орныг заавал зорих шаардлага байгаа юм. Одоо сошиал орчин та нар маань харж байгаа тийм ээ. Нэг байсгээл одоо хүүд минь туслаач, ээжд минь туслаач. Одоо энийг эх орондоо эмчлэхгүй юм байна. Гадаадд явах шаардлага гарлаа. Байдгаа барж байна, байшин саваа зарлаа гэдэг ингээд байж байгаа нь бодит үнэн шүү дээ. Бид нар бүгдээрээ харж байгаа. Тэгвэл эрүүл мэндийн даатгалын сан дээр эрсдлийн сан гэж бий. Эрсдлийн сан. Энэ эрсдлийн сан дээр жилд 30 тэрбум төгрөг төвлөрдөг. Энэ жилдээ яваад байгаа эх орондоо эмчилдэггүй энэ 100-аад хүнд нэг 100 сая төгрөгийн дэмжлэг үзүүлэхэд энэ эрсдлийн сангийн 30 тэрбум төгрөгнөөс 10 тэрбумыг гаргадаг байх энэ боломжийг бид бүрдүүлж өгөх ёстой. Манай эмгтэй гишүүд яриад байгаа юм. Хуулийн төсөл санаачлаад ингээд нэг энэ ядарсан түмэнд эх орондоо нэгэнтээ эмчилж чадахгүй хүн амьдрах эрхтэй үндсэн хуулиар олгогдсон эрх нь байж үүнийгээ эдлэх хэрэгжүүлэхэд санхүүгийн дэмжлэг зайлшгүй шаардлагатай байгаа. Тийм учраас бол энэ эрслийн сангийн 30 тэрбум төгрөгийг хөдөлгөөнд оруулах улмаар гадаадд зайлшгүй шаардлагаар магадлан итгэмжлэгдсэн эмнэлгийн дүгнэлтээр гадагшаа явж эмчлүүлээ гэдэг ийм дүгнэлт гарсан иргэдтэй. Тэгээд ямар ч тохиолдолд нэг 100 сая төгрөгийн дэмжлэг үзүүлдэг болохгүй энэ болохгүй болж байна. Одоогийн байгаа боломж нь нэг 5 сая төгрөг өгдөг. Хаанаа ч өрөхгүй. Хаанаа ч өрөхгүй. Тийм учраас би энэ үндэсний зөвлөлийн дараа шинээр томилогдож байгаа эрүүл мэндийн сайд мөнгө сайхан сайдд энэ бидний яриад байгаа зүйлийг ажил хэрэг болгох гэд онцгой анхаарч ажиллаарэ. Энэ бол хүний эрүүл мэнд амин настай холбоотой асуудлаа. Төр бол дэмжих юм бүрэн боломж нь байгаа шүү. Ягагт бол ахмадын болон хүүхдийн эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг төр хариуцдаг. А ажил эрхэлж байгаа хувийн хвшлийн болон төрийн хвшлээс үл хамааран иргэд өөрөө даатгалд мөнгө төлж. Тэгэхээр энэ эрсдэл гэдэг маань өвчин хизээ эрхийг мэдхгүй хийсэ төрөд ирсэн энэ үед нь санхүүгийн дарамтад учруулахгүйгээр амьд явах тэр үндсэн хуулиар олгогдсон эрхийг нь бүрдүүлэх чиглэл онцгой анхаараа гэж би мөнгө сайхан сайдд хэлхийг хүсэж байна. Асуулт алга байна. Баярлалаа. За үйл үг хэллээ.